энэ үед талтыргаа гулгааг арилгахын тулд хэмжээний давс болоод бодис шаарддаг байна. Зурчир нь зам дээр цацсан давсны уусмал зорчиж байгаа тэврийн хэрэгслийн эрчимд бутлагдаж замын гадаргууд шин гэдгийг зэнгийн үед хоногт 2 тонн бодис цацдаг болвол за энэ цаг үед 5 тонныг хэрэглэж байгаа юм байна. Улаанбаатар хотын төвийн замуудад хоногтой 4 тонн, уулын зам болон туслах замуудад 1 тонн бодис цацаж байна. Зорчих хөдөлгөөн бага байгаа учраас өглөө оройдоо өмнөх жилээс нэмэгдүүлсэн хэмжээгээр бодис цацаж халтрага гулгаанаас сэргийлж байна. Зам дээр цацсан бодис хөдөлгөөнд оролцож байгаа тээвэр хэрэгслийн эрчимд бутлагддаг, ингэснээр замын гадаргуу тогтсон гөлөн арилдаг юм а. Нийтийн тээвэр хэрэгслийн ердөө 10% зорчиж байгаа. Энэ үед халтрагаг бууруулахын тулд нэмэлтээр бодис хэрэглэх шаардлага гарч байна. Хөдөлгөөн сэрэг байхад энэ бодис цацхад бол нөлөөлдөг тийм. Олон машин одоо хөдөлгөөнд орсон бол одоо уулын сайн байгаа нэг дугууных нь эргэлтээр нөгөө бодис маань илүү сайн талбай хамарч чадгаа. Нөгөө зам дээр ингээд бодис цацхад нөгөө бодис маань бол олон одоо тээврийн хэрэгслийн хөдөлгөөнд орж байгаа тээврийн хэрэгсэл бас цацлагдаж талбай нь одоо бас тийм ээ өргөн хүрээг ягаад ингээд зам дээр орсон цацсан маань одоо сайлах нь одоо илүүтэй байдаг. Энэ жил Улаанбаатар хот 40,000 тонн бодис 30,000 тонн давс нөөцлсөн. Энэ бол өмнөх жилдээ харьцуулахад 1.5 дахин илүү нөөц юм. Үүн дээр нэмээд өнгөрсөн жилийн үлдэгдэл буюу 421 тонн давсыг нэмж тооцвол 2 дахин илүү бодис бэлтгэсэн байна. За, эдгээр нөөц хүрдүүлэлт бол зөвхөн хотын гол гудамж зам талбай дээр хатгалттай газарт зориулж Улаанбаатар хотын зөвхөн ажлын албанаас бодисны нөөц хүрдүүлэлт. Дөрвүүдийн төгсгөл өөрсдийнхөө дүүлт төсвөр, дөрвийнхөө төсвөр асуусан нөхцөл гэсэн. Тэр нөхцөл одоогоор бид бол хангалттай нөхцөлсөн гэж үзэж байна. 1 тонн бодисчоор 430 сая төгрөгөөр давс цагтээлийн үнэлгээ 1 тонн 300 сая төгрөг гэж байна. Цас арах үед энгийн үетэй харьцуулахад 2 дахин их бодис зарцуулагддаг. Өнөөдөр шөндөө нийслэл цас арах төлөвтэй учраас тогтчилт үйлчлэгээний ажилчид бэлэн байдалд ажиллаж байгааг хэллээ. Нийтдээ 22 баргаадын 600 гаруй тогтчилт үйлчлэгээний ажилчид 2 ээлжир хуваагдан ажиллаж байна. Ойрын өдрүүдэд нийт